За сайн бацхан юу яцхан залсан ингээд та нарт нэг дотрол маягийн юм үзүүл юм гэж хэвчээ. Хэрхэн манай серверт орох вэ гэд хүмүүс асуугаад байсан. Тэгээд эхлээд та нар юуцсан мультиплеер дээр дараад эд сервер дээр дараад энэ дээр ямар ч нэр байсан бол нэр бичихгүй ч байсан бол зүгээр мести юм гэж бичээд 203 34 37 88 тодорхойлох зураас 27000 гээд done мистем сервер гээд чамд чинийх дээр эд тэгжлээ. Тэгээд бид нэр ийшээ орно. Мистем л орж байгаа. Би өөр нэрээр орж байгаа. Тэр хамгийн ихэнд танаас асууны please register to the server with the command register password computer password гэсэн command орно гэсэн. Тэгэхээр register зааж бинээс гараад дахиад орчих. Тэгэхгүй л энэ хитрхи удаан register хийхгүй байхаар таныг шууд кликлэн register өссөн пассвортай байна. Тестер өссөн пассвортай хийн. Эхний пассворд ч өссөн пассвортай байна. Тэр пассвортай баталгаатай болгоод дахиад нэг удаа бичнэ гэсэн үг байхгүй. Ингэж бичснээр за нэртэйг адилхан пассворд хийж болохгүй гэж байна. Тэгээд тестер 1 2 3 тестер 1 2 3 ороход successfully registered гэдэг манай сервер л орж байгаа. Одоо энэ P гэдэг нь болохоор freezen server, F гэдэг нь болохоор faction server. Faction server л ороод git noob гэдэг өөрийнхөө noob-ыг авч болно. Тэгээд энэ 5 diamond ч гэдэг юм уу те. Яруу энүүдээр enter ч гэдэг юм уу. Амтай алах ч юм уу тэр diamond дээр авах. Тэгээд та нар өөрсдөө юм миний вебсайтаас мэдчихэж байгаа болох үзсэн мөн хүмүүс ад. За тэгээд өшөө асуух зүйл байвал доор коммент хэсэгт дээрээ би та нарт зааж өгөхийг бодно. За ингээд дараагийн вебсайт руу суулцаа түр баяртай. Бөөм.